Тал нутгийн малчин төмний эрхэм түнш, нүүдэлчин дэлгүүрийн хамт олон нь малчид хөдөлмөрчдийн өдөр тутмын хэрэгцээг бүрэн хангах, мөн төвөөс алслагдсан иргэдийн амьдралын тав тухыг гүйцэх эрхэм нэгэн зорилго тавилээ. Тиймдээ ч иргэдийн сэтгэлд хүрсэн ташаалт нийцэн доох бүтээгдэхүүнүүдийг танд санал болгож байна. Дэлгүүрт дууд үрсний өндөр нэхтэршилтэй 3 холболт нь шатахгүй 12 вольтаас 220 вольтын тэжээлээр ажилдаг харх өнцгөөс ямар нэгэн нөлөө байхгүй 15-аас 32 инч хүртэл сонголттой сайн чанарын дэлгэц телевизрүүдийг худалдаалж байна. Мөн 5 жилийн баталгаатай 50-280 амфар сайн чанарын нарны зай хураагуур буюу самбаруудаас та сонголт авах боломжтой юм а. Дэлгүүрт буруу холболтонд шатахгүй тогтцолгааны хэмнэгч лед гэрлүүдийг өргөн сонголтоогоор худалдаалж байна. Бүх төрлийн мотор, усны нацоос, помп, гүний болон гар хутгаас ус татах зориулттай 220-380 вольтын ток гаргагч сайн чанарын бензин, дизель моторуудыг танд санал болгож байгаа юм. Мөн хуурай цэнэгтэй болон гэлэн аккумулятор 55 амфраас 200 амфар гэсэн сонголтоогоор худалдаалагдж байгаагаас гадна бүх төрлийн цахилгаан хөрөнүүдийг өргөн сонголтоогоор худалдаалж байна. Мөн хөргөгч бүх төрлийн хөлдөгчүүдийг үзэгч танд санал болгож байгаа бөгөөд баталгаад жилийн хугацааг худлан авахштай өгч байгаа юм. Эдгээр хөргөгчүүд нь тог цахилгаан баг зарцуулахаас гадна багтаамжийн хувьд 20-170 литрийн сонголтоогоор манай дэлгүүрт ирсэн байна. Хэрвээ та манай дэлгүүрээс хөлдөгч аккумулятор, цэнэг зохицуулагч, нарны зан систем багцаар нь авбал танд бэлэг болгон удаа хөшөгч, дурн, эндүү зэрэг сонголтоо өгөх боломж олгож байна.